Би биш. Ёстой би биш. Одоо харц ёо. Хайш сүнстэй болсон юм. Тэгсэн юм болов уу? Яа, би зүгээр ингэсэн явж байна. Тэглээ наадтай чи би холбоогүй шүү дээ. Тэгсэн тэгэл чамаа би гомдох биш юм байна. 3-0-оос 3 дараалан хожсон шүү дээ. Хүмүүс тэгэл туршлага тоглосон жил гэдэг юм шал өөр байдаг юм шиг үү? Туршлага. Яагаад үгүй вэ? Яагаад үгүй байгаа юм бэ? Энэ чамайг үзсэн юм. Би алдсан шүү. Хулгай чи надад зүг. Тэгээд дараа хох гэж явчих тээ. Хөөе. Нэг гоё болж ирээ. За эдгээр тэрийг ууцч. Тэр чамд хоол хийж өгч. Тэр Энэ аймар сонин юм байна. Онгоцоор нисэж байхдаа ард нь сууж байгаа буудахад унахгүй шүү дээ онгоц нь. Бүр мангар удаан би буулаа. Одоо зүгээр гарахаа болчихсон байгаа тэгээд. Яриас юм. Чи юм бол арай би мэдээс арай. Marked a location. Уначихгүй юм бах та. Би чиний утсыг орлож. Marked a vehicle. Чам атгана гэж нэ. Зүүн ярихаа хэмжээгээр Би яг нотой хоёр дараад би яг нот. Энэ Facebook дээр яагаад дуулах вэ? Instagram дээр ирдэг юм уу? Буцъя, буцъя, буцъя. Come back, come back. Олонтой байгаа юм шиг санагдана, харагдана, санагдана. Come back, come back. Come on. Чи надад болсонтойгоо нэг ярьчихаар яриад ингээд дахиж битгий зарлах хэлчихээр. Окей, залууч хар байна шүү дээ. Араас Тэр тэр ууц. За. юм шиг л. Нара. Одоо ингээд зүг зүгээр нисээд яваад байгаа байхгүй юу? Би жолоод дээрээ биш заа. Ардаа суудсан ингээд. Одоо ингэж байгаад жоохон дээшлүүлчихэд тэгчээд буцаад суучин заа. Тэгээд яваал юм. Хүн алж ирж болох юм зүгээр. Яг энэ тэгэхдээ яг унахдаа сөнөөд дэлбэрдэг байсан бол тэгээд энэ капитан болно. Help! Иш манай ботнод. Буцалсан байт юм аа. Чи тэгээ нэг хүн ингээд тийж болоод авахгүй ингээд сонсоод байвал зараалах уу? Би танайг олсон чинь одоо нэг цоо бол биш юм байна те. Цуулга. Цоо. Намайг ирээд авчих хүн арга. Тэгээ. Би тэгэхээр Зөөхөө. Буцаа өгөх Чи юм уу? аймар цонх тэгээд энэ Буцаа өгөх юм уу? Буцаа өгөх. Чи Буцаа өгөх. За. What? Юу нөхөрлөө. Эсрэг буцал чинь зүгээр. Явчих шүү. Хаана одоо бот вэ? Oh fuck, яг тэр бас юм. Чи надад нэг Аа. Оо. Чи миний булчирхаа гэдэж тайван болгох уу? За за юм. За яа хальцсан уу? Хаанаас боддос юм те за авах байг. Зугтаарай зугтаарай зугтаарай. Дахиад Харцааны илээг аваад ирнэ. Илээгээр нь дахиад нэг харцаа чанаад. За. Тэгэхээр шингэн харцаа болно доо энэ хоёроо холчих тэгээд хооронд. Marked a location. Йоо, яа хийх вэ? Хэдүүлээ юм бэ? Нэг нок. Хоёр нок. Гурван нок. За одоо зэл. Awesome. Чи 진짜 Энд хөөрхөн хэдэн хүн байгаад гурван. За тэрэгт тулсан. За ингээ платинум юм. Diamond-ийн хоёр л орлоо. Facebook хоёр мархан туслахгүй. Одоо зүгээр болчихлоо. Яч тэд давхар юм байгаа.. Дөрвөн цаг 47 минут 19 секунд дээр санаж байгаа юм. Сонин хугацаанд ажил хийж ажиллаж байсан Space Code Science гэдэг. Сэтгэл зүй Жүжигчин залж ихээр AMC. Өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Энэ телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ өдрийн, оройн, шөнийн яг цаг намайг үзэж байгаа яг цаг 24 мэндийг AMC телевизээс гарч болж байгаа бичлэгийг мэдэж байна. За. Я. Нэг. Манай нэвтрүүлгийн кредитын шалгахын эзлэгч энэхүү шалгалт маань бол Польшийн Ан гүр хийдэг. Вау. Сархад байна. За, ингээд за ингээд байгаа. За, мөн манай нэвтрүүлэг Metafit компанитай хамтарч ажилладаг үндэсний манлай. Пүү. Нэг юм гар ороод ирлээ. Манайс дунд. Наа чи аймар Арай, юм гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг нь би барахгүй шүү дээ. Мангар их мөнгө зарцуулсан. Ер нь бол аймар удаан хөгжүүлсэн гэсэн үг бололтой. 500 юм ашигтай байна. Бурхан хаах уу? Тэхүүн. Гэмт. Энэ тэр өстө жинхэнэ нухуулсан баг. Гэхдээ яг доор буугаад яг тэр хүн машина оруулалт машиныхаа скинийг оруулсан мэт алчаад машинаар нь авчиад бас. Галанда. What fuck? Алгууллаа, үхлээ, үхчлээ. Муухан би. За доор таарна л гэж найдаа. Одоо тэгэхээр яваад байсан чи миний ингэж тавьсан. Бэс. Гон дээр. Бэч гэлээ. Я novo viene. Ер нь хол байх гэж хичээдэг. Зөө хүү ороод. Чи тэр Тийм шууд дотор нь ороод ирдэг гэсэн. Чихрээр бууж байхдаа байшин дотор цонхоор нь орчих үед. Би бүр зүгээр амаа үдчихүү гэдэг бэлгээ аваад ирэх зүгээр. Манайд орч ийм гоё залуу орж ирж байна. Энэ кондишнийг уухлаар шаардгүй юм уу? Тий. Эсвэл цогцгүй юм уу? Ер нь бол яг Энэ хоёр эгчтэй хоёр юм. Маргаан шаардлагатай гол нь биш. Йоо, энэ бүр кит эффект нь арай. Тэгээ хоёрын ууж зөв Угаас амар гараад тэр ороод ирчихээ. Йоо, энэ миний пүү. Угаасаа амар гараад дээр нь би ороод ирсэн юм уу? Diamond 2 гэдэг чинь угаасаа амар л та. Хоол хийж Йоо. За. Ямар амар. Одоо нэм маха гаргах. Йоо. Энэ бүгдээрээ амар юм байна уу? Угаасаа скинүүд нь амар амар скинтэй гараад байна. Манай гурваас бусад. Юу яриад. Энэ сонсоод байна. Надад яриад байгаа. Seven тэрээс бүр нэг ч киллгүйгээр бууж ирсэн би. Арай л Тэгээ хоол биш би чамд хоол хийж өгнө. Өөр. Шинэ юм болох юм. Эсвэл нөгөө гүйдгээр нэг гэсэн. Тав хоёр. Тэр чинь нэг шүү дээ. Шууд автобус дээр юу шүү дээ. Тэгэл яг За. Буугаач тий хүмүүс нь. 2004. Оо тэг ярьж 104. Өнгөрсөн 15 байсан угаасаа явж ирэхгүй. Би чи бүр юу лээ 98.2 хэдэн хувьтай соёлууд яасан яасан. Энэ шүхрээр нэг гар буулаа да. Хоёр гар буулаа да. Би голд нь нүхлээ дээ. Fuck нөхөрц. Одоо тэгээ хувиа За эднэр бүр хак ашигладаг юм байна уу? Одоо төгсөөд бараг нэг 14 5 жил болж байна. Сургуулийн төгсөөд. Your teammates can recall me. Амар өндөртэй шүү дээ. Би чи хамгийн маск бүрээ ингэж хийж авч илаа шүү дээ. Би маскт ороод 3 жил ерөнхийдөө тайзны ард байж байсан. Тайзан зүгээр. Тэгээд бүр угаасаа миний дээр чинь манай гурван ах, тэгээд Ганзориг, Дэлгэрсайхан, Алдраа тэгээ манай гурван ах нийтдээ зургаан. Манай миний өмнө орсон манай нөгөө нэг жижигээ зөндөө баа залуу. Тэр бид нар ч нэг урдынх нь ерөнхийдөө эдэлтэй шүү дээ. Ер нь ингээд бид нар ингээд үлдээсэн дөрөв дээр л би орно шүү дээ. Тэгэхээр чи надад ийм олон Please recall me. яагаад ч дөрөв Босгочооч яг хажууд нь л биш шүү дээ. Угаасаа 3 жил яг л тайзны ардаа байсан. Тэгээд төгсгөл дээр бүжиглэдэг байж байгаа. Тэгээ ер нь надад дөрөв. Хоёулах нь чамд туслах хүн хэрэгтэй л дээ. 97% жүжиглэдэг хүн энд чинь ингээд суугаад байна. Юу гэнэ гээд Чачаад чичээд би нөө маазарч байгаа яг тэр маазарч ах нь руу ороод тэгээ тэрэн дээр би тэр бүр амар серьёзный серьёзный юм шиг болоод би нэмэх лүү нэмэхгүй яг саяны амраа шиг нөр буржуулгаа яг тайлбарлаа мэдэхгүй би ингээд 97% жүжиглсэн гэсэн чинь биш 97% жүжиглэдэг хүний чинь шалах гээд. Please recall me. Get in the car. Тэгсэн чинь тэр нь та намайг санаж байна гээд би нэг юм нүдээр гэсэн. Тэгээ тэр нь үнэхээр номер дээр тэр нөгөө Конгийн эзэн хаан шалах гэж ирж байгаа байхгүй юу? Тэгээд тэрдээ миний орчуулж. Тэгээ би ингээд номер өгөх гэж байгаа. Чи ах нар намайг ирсэн гэсэн. Энэ ямар тэнэг бацаан. Амар том шалах. Тэгээ би чинь нүүр амаа будаад ингээд хамаг хувцас ингээд нөгөө 97 маань 97 маань өстө нөгөө маань чи байгаа юу 97 0 дараа 097 юм Тэгээд чи Please recall me. Got it. Хүмүүс нэг чи орчуулгаад хийж байгаа би худлаа үгүй надад гэж ярьж байгаа. Тэгээд хамгийн анхныхаа дүрийг аваад тэгээд чинь чинь MC Help! Манайс бараг гэж байгаа. MC дараагийн давхар дээр чи Телетон гэдэг зан MC манай хоёр хөтөлдөг байсан Телетон номерыг MC хөтлөнгээд надад хөтлөнгээд тэгээд би дараагийн тоглолтон дээр шууд MC ахтай Телетон хөтлөөд тэгээд тэр тоглолтон дээр зан ах намайг хамт авч жүжиглээд. Чи хаана дисплей нэр нь аанаа болоо. Би нөгөө нэг золтын хоёр давхар оруулнаар болсон шүү дээ. Энэ миний шилналт бол 3000 гаруй наалдсан шилналт. Эрдэнэ Тий. Тэр нөгөө нэг хажуугаас харагддаггүй шилналт гэж. 3000-ын шилналт байл. Тэгэхдээ ямар ч гэсэн гайгүй болд юм уу тэгэл хамгаалаад ит. Бас жүжигчнэрээ Чи ч бас нэлээд олон тоглолт болсон шүү дээ. Аа юунаас одоо манай анхаа эдний хийсэн нөгөө нэг юу энд Ээ одоо л зүг сэтгэж байна та. Please recall me. Come on. Яг тэгээд нөгөө нэг чи Thanks. За I'm баярлалаа. recalling a teammate. Туслах дүр нэг 3 сэв. Thanks. Тэгээд цөөхөн сэв. Тэгээд Let's go. өөр байхгүй. Тэгээд Let's fucking өөр телевизээр гарсан юм. Тэр нь бол нөгөө шинэ жилээр гардаг шин. Үү манай 8. Өмнөхийн өмнөх нэвтрүүлгээр танаа нэг сар Ер нь Буцаж дээшлүүлэх мартсан биш үү? шоунд одоо чи жүжигчин байсан юм уу? Чи шоу гэсэн биш 11 дээр. Чи жоох юм. Тэгээд 11 дээр орж ирсэн юу нөгөө тэр үеч нэг биччихээд дараа нь цацсан гэсэн шүү дээ. Нэг жилийн хугацаанд гэдэг хэдэн сар хугацаанд биччихээд тэгээд дараа нь цацаж байхад би төгсөж байсан гэх юм уу. Тэгээд их сургуультаа. Юу энэ Жокер Мокрын скинтэй гараад. 11. Биш. Засаач. 16. Аа. Цол баг байгаа шүү дээ. Юу ороод ирчлээ шүү. Би ч анх эстрад гарч ирсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Анх эстрадад ороод. Би ч дээ. Хоос биш төгсөөд Панчин багш. Бид нар төгссөн бас. Би чинь тэр үед бол яг одоо энэ хоёр одоо ерөнхийлөгч байсан шүү дээ. За Би ч 100% тал төгссөн бол 5 одоо онцоор төгсөөд хүүхдийн ордны алтан медальтайгаар төгсөөд эстрадад ороод тэгээд зүүн мөрөн дээр жижигхэн засч. Чи жүжигчин болвол ямар вэ? Чи гоё дуулдаг юм чинь яадаг юм бэ? Би та нарт дуу дуулж үзлээ. Тэгээд нэрээ жүжигчин болъё гэх дотроо яг хүүхдийн л бодол тэгээд юугаа ч мэдэхгүйгээр жүжигчин гэдэг энэ агуу энэ гайхалтай мэргэжлийг ямар азаар сонгосноо би мэдэхгүй ч гэсэн энэ сайхан мэргэжлийг. Тэгж сонгож шалгадаг гэсэн тэнцээгүй болсон юм байна. Тэгээд урлаг судлаач менежментээр сурч байгаад 8 онд би жүжигчин сургамж жүжигчний анги сургагч шиг. Бугтаж гарах юм буцаж. Тэгээд перогийн нэг дээр жигшээ. Би тэгээд нөгөө нэг юмдаа ер нь ярьж байгаа. Би заавал ингэсэн гэсэн. Заавал хотны хооронд. Тэгээд жүжигчний мэргэжлээс уйж дууссаар байгаа перогийн нэг дээр жигшээ. Ороод 97 97 97 жүжигчний мэргэжлийн арин долоо биш, арин жолооч арин долоо биш. Ангийг зүгээр жүжигчний мэргэжил. Тэгэхдээ чи чинь нөгөө бас нөгөө I need a grip. Уулах тийм хоббитой юм уу? Ер нь эсвэл бол нөгөө хамтлагаар бас карьераа эхлүүлсэн болохоор бас манайхаа өөрийнхөө соло юм. Аа, миний урлагийн тустай. Манай уран зураг уран байдаг чинь Аа, тэгээд байсан. Тэгээд урлагийн тустай. Тэгээд багасаа ер нь одоо жүжигчин байхыг хүсдэг байсан. Жүжигчнээ л хүсэж мөрөөддөг байсан. Тэгээд одоо тэр мэргэжлээрээ туссан. Аа, дууг бол дундуур нь одоо миний амьдралд хэлэг болж ирсэн тийм гоё зүйл гэж боддог. Бас гоё жүжигтэй бүлэг болж үсэ. Би Гоё шүү дээ. Манай хамаач өнгөө өөрөө аяа бичсэн. Дуугаа өөрөө тэгээд гоё хоёр Монгол зүйлийг тэгээд би бас дууг сонссон. Тэгээд сая бид хоёр Тийм одоо бид хоёр чи одоо ганц ах болсон. Анх удаа яг сая Милли кино тоглож би бид бас болцож байгаа. Тэгээд манайхаа ямар ч бас нэг юм би цасаа яг анх харвал За энэ бид дэмэд хийж явж байгаа чигэнт. Гоё гоё байдлаа. Ингээд хүмүүс ингээд ингээд дүү чимээгүй орж ирэл ингээд танил хүмүүстэй тэгээд хамтлаг хийсэн санагдал байж. Тэгээд ингээд байж байсан чинь би тэгээд бас хүмүүсийг ажиллаж байгаа л цацсан зэмчээд бас хүмүүстэйгээ ингээд болсон. Тэгээд ингээд байсан цасаа бас ингээд шууд ингээд нэг гоё юм өөр би л нэг байдаг шүү дээ. Өөрөөрөө тэгсэн мөр тэр юм муухай биш. Юм шууд за сайн байцгаана уу манай. Юу тэр яг Тэгээд над дээр аймар гоё. Гоё миний нүд рүү хараад аймар гоё. Нүд дээр ихгүй юм шүү дээ. За би одоо гэсэн шүү. А та хоёр саяны тэр нөгөө нэг юу юм дээр нийт компани кинонд хошиж тоглосон тийм. Тэр гол дүр байсан. Тэгээд Анхаа манай Анхаа Буйнагийн Анхаа тэгээ манай гарц тоглосон Боби оюун болдгийн залуу Эрхэм аа тэгээд Чомлын гол дах бид гол дүр болж нэг хамт баг хамт командын гоё баскет кинонд орсон ба. Зүгээр баатар хамгаалагч баатрууд маань тэгэлгүй онцгой байдаг эрэгтэй нэг гоё тэмүүлэлт орсон чинь аймар гоё. Тэгээ олон тоглогчтой явсан уу яваагүй юу? Олон тоглогч байсан. За нэг гоё гоё нууц задлах байна. Би жоох халжлаа. Дахин хийгээч. Би гэсэн. За бид нар бол хэзээ ч энэ команд яаж энэ гас мөгч гадаас аврагч энэ ажилчдын залуучуудыг нэгэн энэ ажлыг татна гэдэг дотор энэ гэр шийдэх юм биш. Одоо Тэгэхээр аварч амждаггүй. Тэгэхээр бол яах ёстой гэдэг одоо энэ сургалт энэ тэр угсрал бүх талаар культур. Тэгээ одоо энэ сошиал орчин хөгжсөн нөгөө залуучууд чинь манай энэ чинь яг бидэнтэй адилхан залуучууд ингээ ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ ингээ нөгөө план руу ороход харахад өмнөд нь биш хувцас. Тэгээд хэдэн хугацаан дотор чинь нулимс. Тэгээд бид нар шар энэ тэр баган дотор чинь тэр шар юм гэрэд асж байгаа газар бол тэр юм аа ингээ нөгөө хусаа шүтж явдаг юм биш юу ч аймар. Тэгсэн чинь одоо энэ та нар бидний одоо бас магадгүй байна. Гэхдээ айлал. Гэхдээ би нэг яг тэнд ажилласан болохоор би тэгж боддог. Ажлаа хийхгүй шүү дээ. Эдгээр ингэж шүү дээ. Эдгээр гарч ирээд биднийг аварч чадсангүй гэж байна. Энэ бичдэг болж байна. Тэр улмаас нэг аюулгүй ажиллагаанд аймар сөргөөр нөлөөлж нөгөө машин дотроо хэдэн метр машина зогсоогоод энэ чинь ингэх юм биш үү гэж шууд командаар машинаасаа буугаад буугаад чинь нөгөө нэг яа юу шатж байгааг мэдэхгүй шүү дээ. Буудлага аваад авчаад хардаа за тэнд байшин шатж чинь, гэр шатж чинь, объект шатж чинь тэнд зогсоогоод группээ аюулгүй. Аавын хүүхдүүдийг аюулгүй хангалттай ажиллуулахын тулд хэдэн метрээс усаа шүрших юм бэ, ингэж орох юм байна гэдэг команд өгч чадахгүй. Шин даяар аймар ажил. Тэгээд Тэгээд хүн төсөөлөнгүй хүнд мэргэжил. Тэд нар хүнд дуугардаг юм байлаа. Ингээд бид нар ингээд хоорондоо юм яриад мэргэжлийн судалгаа хийгээд за ингээд ер нь та нар хоорондоо юу гэж ярьж инээлддэг вэ? Одоо найз нөхөдийнхөө хүрээндээ юу гэж ярилцдаг вэ? Мэргэжлээрээ урсдаггүй яадаг вэ ингээд гэж аймар гоё юм яриад Би төсөөлж ядаж юм. Ингэж одоо ингээд юм ярьсан. 17 секундэд 17 секунд хугацаа өмсөж 17 секунд гарцсан. 31 секундэнд тэ маш гарцсан. Би тэдний байцаа хамгийн 10 дугаар анги тэгсэн юм шүү. Онцгой байдлын 10 дугаар анги. Онцгой байдлын яваа би намайг уучлаарай. Тэгсэн юм гэж хэлж байна. Тийм. 10 дугаар анги. 3 жил явж. Тэгээд та нар бүр тэрэн дээр олон тоглогч нар явсан. Тэгэхээр наа чи бас сонин. Тийм. Үнэхээр гайхалтай. Тэгээд тэр пирог бид дэлбэрэлтүүд бид нар том станц барьсан. Станцыг хийсэн, барьсан маш том графиктай оролцож байгаа юм. Тэгээд бүр ингээд CGI одоо ер нь одоо гоё юм гарч. Тэгээд тэр дэлбэрэлтэнд гадаа сууж исэн дөрөв давхар байрлал ингээд дэлбэрэлтийн зураг авах гэж байна. Болно ш. Тэгсэн чинь Эрхмаа гадаа зураг авалтын төлөөгөө суусан. Тэгсэн чинь Эрхмаа шинэ. Шүүхэн ч надад толгой. Яг тэр хэсгийг удахгүй кино үзээрэй. Тэр жинхэнэ бодит угаасаа 83 хийсэн юм. Ямар ч нөгөө нэг график байхгүй, олон тоглогч байхгүй. 3 орсон. Доошоо гэж яг Diamond-ын 2 орцсон. Юу ярьж. Diamond-ын 2 орчоод нэг ч kill гүй явж байгаа чи. Тэгээ энийг баг тэгэхээр чинь чи баг тэрийг зогсож баг ер нь одоо биш. Diamond-ын 2 орсон чинь зүгээр аймар гарууд орж ирээд нэг ч kill гүй зүгээр маш оноо зогсож. 5 литр гэдэг илээ. 5 литр. Тэгээд нөгөө нэг ядаж юм гол юм би аягүй тойрог загнаа. Тэгээд ядаж гол юм жүжигчин нөгөө Баазын дүр, Чингис хааны дүр гэдэг ингээд юм тэгж ярьдаг шүү. Хааны дүр бүгдийг хийсэн гэж ярьдаг. Тэгээд бид нар энэ кинонд тоглосноороо бид нар энд баатрууд байна шүү дээ гэдгийг ойлгож авсан гэж хэлсэн. Чимээгүй тоглоо. Бидний зүгээр За. Энэ дээр хоёулаа хамт орж ирсэн бол жинхэнэ алгуулж байгаа. Энэ хэсгийг юу байсан зүрээс нь асуух санагдаад байна. Чи одоо AFC асуу асуу би зүгээр болон Сүүлийн үед чинь байдал юу яа. 23 хүн үлджээ. Ямар царим одоо чи энэ хүнээс юм асуугаач гэж. Одоо мөр. Ер нь яг энэ Түүний мах гэж хэлээд байгаа. С. Юу гэсэн юм? Өөрөө тэр гитар Цагаараа өртөө болохоо ичдэг юм бол надад юм шүү. Айгу мундаг улаан амраа байгаа. Тэгэхээр ямар нэг тэр аваад гоё юм юм гоё. Амрагийн амраа. За 18 хүн. Тэгээд 17 хүн үлджээ. Тэгээ ном. Би чадахгүй. Хамгийн сүүлийн баг дээр нь шууд алдсан. Тэг яагаад тэгдэг. За Diamond хоёр орсон юм уу? Хоёулаа яг адилхан явж байгаа юм шүү дээ. За 62 гэдэг задлаад өгчих юм Тэгээд би нөгөө гэтээ ингээд ядч явахгүй юм шиг гэж байна. Бид нар сууч тий. За баларсан. Баларсан, баларсан, баларсан. Баларсан, баларсан. Ашиг байгаа. Бас аймар тэр kill эффект хүртэл. Өгцөн ч гэдэг. Тэгээд гол нь миний кинонд хамгийн анхаарсан юм нь гол дүрийг яг нь жүжигчин гол дүрийг яг нь хамгийн тайцтай гэж би бодлоо. Тэгээ одоо хүртэл киноны сангууд ирсэн гол дүрээс авдаггүй. Гол дүр хамгийн зүгээр ингээл те гарчмааргүй байдаг те. Бууныхаа skin ийг авсан. Тэгээ тийчээ эргэн тойрны нэг юм одоо юу гэдэг Америк ингээд ойлгомжтой тийм хүмүүс байсан учраас тийчээ одоо ингээ ажиллах тийм юм байгаагүй. Аа төвийн талыг юм бол яг тийм онцгой тийм Diamond ороод 5 цааш тоглож чадах чи бууны skin яг авахгүй юм бэ? Би бууныхаа skin ийг авъя яах вэ? Чи Event дээр хүмүүс амар яаж чи event дээр биш тоглож. Одоо дараа сарын case чинь дууслаа шүү дээ. Event энгийн дээр тоглож нөгөө За. Тэр чинь бол баг гол дүр шүү дээ. А тэр бол тийм надад дөрөв хэсэгтэй Би олсон шүү. Тэгээд нэг байсан шүү дээ. Харин тийм биш. За. Тэгсэн яагаад чи яаж Надад дургүй. I got the triple elimination medal. Би цон идчихгүй юм чи. Зүгээр надад дургүй байсан. 15 хүнээс зээлж. 130 30 ярьсан. 10 к-г хэлж юм шиг. Аймар яваад шүү дээ. Аймар яваад тэгээд миний аймар чинь ингээд чимээгүй болж аймар аюултай чинь. Аймар тийм болж аймар болж. Хүйтэн Тэгээ нарийн юм. Тэгээ хүмүүс яг шүү дээ. Яг тийм. Тэгээ одоо тэр хийж байгаа зүгээр Сургууль уух юм уу? Тийм. Одоо ингээд зуутай хүмүүс чинь бүгдээрээ энгийнээр тоглож байгаа биз. Бид нар чинь нөгөө нэг цолоо хамгаалахын тулд ингэж тоглож байгаа. Season дуусч байгаа. Бүх тактик аа. Тэгэл байнгын юун дээр тоглосоор бол Diamond 2 орчихсон шүү дээ. Event дээр тоглох нэг тал нь аймар давуу талтай нөгөө нэг нокроод унсны дараа дахин нэг удаа босч ирдэг болохоор байна. Би тэгээд байнгын тэгж тоглож шүү дээ. Анх event үүд аягүй гоё байна. Ялангуяа эхний яг дөрвөн event бол аймар гоё гарч. Яг нөгөө нэг Gold-ийн тэгээ бусаа хэдэн тэр дөрөв яг тэр зүгээр гоё event гарч ирсэн. Тэр чинь ингээд ресторан дотор ингээд Харин тийм үү. Тэр дугаарыг харсан байгаа юм тийм. Та бас их гоё юм шүү дээ. За салъя да. Салъя гэж салсангүй салаа замын ихээр саллаа гэдэг шиг. Тэр Баш ингэн дээвэр. За хоёр баш хоёр талаас нь л. Яа бас л нэлээд олон буусан шүү. Гялсхан шиг буутай болоод буудалцэд алцэд. Буу алгаа. Юу юм бэ? Ядч нэг гар буу. За арай. Ээ за ядчлаа. Өмнөд би ингэж ууч нэвтрүүлэгт орно гэд би би төсөөлрөө гэж бодлоо шүү. Тийм. Тэгээ дараа Яг мэдээж бас чиний хандлага чи одоо чи бас орон удахгүй гэсэн шүү. Удахгүй. Тэр уухгүй зэ. Тэгээд За чи гадаад нь хүнгүй гэдэг юм. Хаана ингээд ууш шүү. Одоо чи өнөөдөр би ингээд нэг юм яа. Манай хүрэг чинь ингээд тийм байх юм бол ер нь жил 2 жил бид нар тэр ус ууна. Уудгүй тэгээд архи ямар үнэтэй байдгийг ч бид тэр мэддэггүй тодоо бид тэр ууж шин. Хүнд ямар сайндаа ах нь чи ингээд бэлэг болж тийм үү гэж ярьж ирсэн удаа хүртэл байна. Тэгээд Болгоомжтой байж байгаарай. Би нэг гайгүй буутай болоод гэж айгуу сонь нэг зүгээр ингээд гайгүй болж манай маскын эхний баярлж байгаа юм. Цасаа уусан байна гэж. Ах нар тэрийг аймар ойлгоно. Аймар зам. Би чинь яг тийм уудаг юм байхгүй. Намаа болохоор яагаад уудаггүй? Бас яг тийм тараан байна уу? Үгүй уuna. Зүгээр хол зайтай баг гэх юм уу? Аа. Хол зай. Ууж чадна шүү дээ. Ямар гоё архи аваад Аа тэгээд уучихна. Тэгээд шүү дээ. Би бол тэгэхгүй. Та яаж би унаж. Би сонсцоо. Одоо би Шахуу. түрүүн ярьж байсан юм утгаараа заа. Шахуу тийшээ. Marked a location. Яа тэгээ 56 57 21 03 46. Тийм одоо ингээд уухад гоё ингээд жаргалтай Хүмүүс их уу. баядаг явах юм гоё байхгүй. Тийм. Лавл нэг 3 хүн бай. Тэгэхээр зүгээр л за өнөөдөр нэг уучдаг ч юм билүү гэж одоо уучихсан. Яг гоё хүмүүстэйгээ ч юм найз. За болохгүй бол би хамгаалъя. Хад жаргалтай бай. Тэгээд Тэгээд нэг хүн байна да. Камерагийн тоглосон тэр огтлцол гэх кино та үзсэн юм тий. За. Яг юм кино Тэр. тоглож байна. Театрын тоглолтоос илүү За уснаа. Яг л киноны жүжигчин шиг Гоё гоё тоглолт байсан. Тэр авч. Нөгөө би соёлын дэлхийн сургуулийн жижигхэн анги төгссөний чи би мэдэхгүй юм чи. Манайхаа дуусах юм шиг. Зүгээр нөгөө дуучин гэж бодоод байсан. Аа дүүл. Жүжигчин залуу юм гэж бодож байсан. Баярлалаа. Танаас ийм үг сонсох сайхан байлаа. Нэг бол дөрвөлийг нийлж авах гээд байгаа юм. Яаж байсан чи зүгээр угаасаа мөрөсчийн Бид одоо Би ч үгүй. За орол үзье. Милийн кино гэсэн гоё тоглосон. Мэдээж одоо ингээд Хоёр давхар хэн За. хэн гоё вэ гэдэг тэр мэдээж хэд найр үзэгчдээ байхгүй. Нэг шууд Би нэг тэр өөрийнхөө ролыг энэ хүнд өгсөн гэх бодлоо. Би бол жинхэнэ яг Аа сунгуулц. Тэр гурван давхар байсан. Нэг давхар нэг давхарт. Яг манай Нэг давхарт нэг нок. Гурван давхарт юм. Хайр дурлал даадгийг энэ уг би өөрийгөө уншиж Шууд ганцаараа гарч. Би ганцаараа дээш гараагүй. Гуравтаа явж байна. Амраа гэж юм. Сая доор нэг байсан. За өөр Скор авах. яхаар гурван хүн байсан юм байна. Тэр би Одоо тэгэхээр та амар дуртай тий. Амар За. ийм юм. 10 сарын 18 За. 16 биш үү? 18. 18. Халуун ороо. Ерөөсөө бараг өнөө маргаашгүй нэгж байгаа юм биш. Өнөө маргаашгүй. Йоо. Амар амар. Доошо буулаа. Халуун бороо. Зааланд. Ээ за. Намайг гурав босгочлоо. Чи юу бол маск авах. Тэгтэл тодоор ч юм бол Ямар юм байна бэ? Тэгээд Уулан дээрээс үү? яагаад их юм хоёр Энэ Зүгээр яриа. За. За төлөө. Watch out! За за. Sa taas. Би одоо нэг корона болоод тэгээд тэгээд Sa taas ka. Watch out! Монгол болгоно бараг зохиож мэддэг гэх. Тэгээд тэрний араас гоё гоё кинонууд гараад муухайч гараад тэгээд бүгдийг зөндөө үзлээ. Гэртээ байсан хугацаанд л хийсэн. Тэгээд за одоо ер нь ингээд Машин унаа шахах уу? Хүү. Доор дээр дээшээ явж байгаа ч гэсэн яана. Тэгээд чаач ирэх машин унаа. За би очлоо. Энэ 8 3 очсон уу? 4 очсон уу? За тэгвэл би ямар ч гэсэн машин унаа шахаад. Машин унаа шууд мөргөө шахчих. За тооч Найз нь ийм гээд ингээд за найз нь Өө нөгөө номер 3 малч машин унаа явчихсан юм шүү дээ. За очиж чинь очиж номер 33 очиж. Puta. Хоёулаа. Ah, grabe. Ang sakit. За номер 4 бүр унаатглаа. Модны ард байж байгаа би очлоо. Мөргөө. За би очиж босглоо та нэг. Байж байгаа. Над руу smoke шид. Олон кино дуус. Би амжихгүй. Чи эзэн би 8 сар байхад 2 сар 1 сар сүдрэн Нээж идчихвээ smoke. Надад угаасаа нийт би угаасаа нийт авдаггүй шүү дээ. Тэгээ яг тэд бол яриад байгаа. Нийт ч бараг аваад байдаггүй шүү дээ бараг л. Тэгээд Нэг л баг л мөнгө төгрөг мөгрөгөө цуглуулаад босгоод хамтарч ажиллах байгууллага киноны мөнгө чинь та мэднэ шүү дээ. Зовлон булчирхаагаа тооцоорон дагаад нөгөө нэг кино Нэг нь унагсан. Яа. Нөгөөх нь унагсан. Тэгээд тодорхой кино чинь дууссан. Цаана үг дээр над чи нок өгөөсөн юм. Жил уучлаа даа. Тэгвэл чи майхан кино гэсэн чи зохиолыг уншаа. Нөө гурван хүн болчих. Тэгээ зохиолыг уншсан. Ер нь болж шүү. Тэгвэл манайхан Найз нь. Ээ зүг. Оо гоё knock. Мичидэд knock. Ой ой ой. Аа за. Йоо. Нийт чинь гэж харлаа. Нэг л байгаа. Тэгсэн юм. Залуугаар одоо тэг Хоёулыг нохолцсон. Оо тийм. Тэгээд нөгөө кино хийж байсан чинь Оо зөө. Намайг зүгээр хаяа авчид соёлоо. Гэр шиг нөгөө камер мамер GoPro яг юу Хугацаанд ээж хугацаанд хэсэг гарч. Чи гэсэн юм байх хэрэгтэй. Надад цоцгос нөхөх юм тийм халаа. Сая ухсан газар тэр чигээр Тэгээд юм болж байна. Ээ за наа чинь За чир. Явдал дундаа нөхөж болдیں۔ Bandage-ийг явдал дундаа хэрэглэж болдгоо шүү дээ. Анх болдог байсан. Бүгд болдог. Аа одоо болдог болчихсон юм уу? Машин машин. Харин тийм машин явчихлаа. Ганцхан хүн байна уу? Шууд зогт. Манай хүн сонсхон байна. Нэг нь унтсан шүү дээ. Эргэж чинь эргэж чинь. Холоос л байсан. Наа чинь зүгээр дурантай болов. Нэг босоод Тэгээд маргаашийн зураг авах. Надад бүр ямар ч хэрэгтэй дуран алгаа нэр. За ингээд зогсож зогсож. Нөгөө нэг ирээд ингээд наазраад байдаг. Ээ янзын газар олж зогсчихдээ. Тэгснэ зураг аваад дуусаад оройн. Зүгээс машинтайгаа шахаад ирнэ. Ганцаархнаа гүгээд байдаг юм шүү дээ. Watch out! Би тэгээд дандаа хоёулаа Facebook одоо 90 мянган дагагчтай би 60 мянган дагагчтай ярьж байгаа. Тэгээд жилийн дотор 900 900 Цаана нэг хүн юм бас яваад тэнд явж байгаа шүү. Marked a Гэгийг location. хичээд шууд бичдэг. Шууд бичнэ. Одоо ингээд нэг жижигхэн онгооч байсан гэх юм. Хоёулаа энэний мөнгөтэй болоод ингэж би чи сайн сайн юм хийх юм. Тэгээд үгүй бичээл хийгээд бичээл шууд чи надад чи энэ үгүй ингэж хийх шүү. Тэр тэгж нөгөө reel болон бичлэгүүд хийх гэсэн. Цаана нөгөө 69 Одоо хоёр нөгөө нэг юм монтаж хийх хийх гэсэн. За яаж монтаж хийх юм YouTube багш нар байгаа. Тэгээд ингээд бүх бичлэгүүдээ монтажнаас тавиад байсан. Тэгээд 5,000 Мэдэхгүй. Гурван. Тэгээд манай толгой чинь ер нь нэг тийм Уулын уртал дээр байгаа юм намайг бодох юм бол нэг ой ой гэдэг. Амар болцсон мó зөө. Тэгээд одоо Угсаа амар болно. Ивент биш мөртлөө Тэгээд нөгөө одоо There's an ambush. Play it safe. Корона ороод тэгж нөгөө нэг дээшлээл эхлэх юм бол бүр амар болно. ер нь юм Бензин бас дууслаа да. Амар муу. Би бол найз ямар сан дээр юм ярьж байгаа би тэгдэг гинэ. Зүгээр ингээд өөр юм ярьж. Хоёр хүний машин дээр нөгөө нэг капотон дээр нь сууж байгаа явдаг байсан. Тэр нь болцсон байлаа тийм. Гайд тоглоом дээр капотон дээр суугаад явдаг цаад охин ална. Арай одооны залуус дээр үе явчихад байна. Үгүй юу дээ үгүй л дээ. Та өөрөө л. Оо гөлөгчин хүн гацаагаад ирж мөргөө тэнэгтэд. Явчихсан байж байгаа. Одооны залуус гэдэг залуус дээд үеэр очижээ. Ядаж байхгүй. Ядаж байхгүй. Тэгээ ороод ирэх юм шүү дээ. Энд гуравтаа цүнх байна. Та гуравтаа цүнхтэй юм уу? Одооны залуус гээд тэр ингээд Хүний насаар нь өөрсдөө Энэ дотор гуравтаа цүнх байна. Энэ бааш дотор. Тэр нэг дээд үедээ тэгснээ залуучууд нь тэр ч тэр байсан юм шиг л байлаа шүү дээ. Залуучууд надад шүүмжилж байсан. Залуучууд болохоор Цус нөхөх юм олж авмаар байна. Би бодтойхоо олж юу Одоо бол залуучууд ингэж хийж байгаа юм шүү дээ. Арай өөр. Тэр нь таатай барай над руу юу ч За. Хүм юм өөр сэтгэлгээ нь өөр 5 5 6 бүх зүйл нь өөр. Мм. 5 5 6 зам биз дээ. Мм. Залуучууд эсвэл одоо өөр байж болно шүү дээ. Интернет гэдэг тийм гайхамшигтай юм байгаа болохоор хүмүүс амар өөрчлөгдөж байна л да. Миний бодлоор маш мэдээлэл олж байгаа, хүссэн мэдээлэл авч болж байгаа. А тэгээд дээр үед Юутай галтай болсон очих байх. Одоо өмнө нь ингээд тий ах нарын ингээд хүндэл мүндэл янз бүрийн байхаас гадна тэгэхээр за энэ үеийн хүмүүст гэдэг байсан бол одоо бол залуучууд ч жоохон тийнейжрүүдээ одоо жоохон амжилт хүүхдүүд ямар ямар харагдах одоо юу гэдэг юу нь хамаагүй зүгээр яг үнэхээр яг гоё юм хийж чадж байна уу тий мундаг бизнесмен байна уу, мундаг эмч байна уу, мундаг урлагийн хүн байна уу, мундаг юм бол тэгэж одоо нас юугаар нэг тийм ялгах аргагүй. Тэгээд яг үнэ одоо ёстой бүцэг хүн ч байна уу, сэтгэлгээн залуудтай үйл хэдий ч нөхөд Тийм тодорхой хэмжээний хүндлэлийн угаасаа байгаа шүү дээ. Би миний яг Маш хэтэрхий цаас яваад бай. Та зам дээр үхнэ гэж байгаа юм. Хойшоо шах гэж хэлээд шүү дээ. Намууд чинь нөгөө хэд байгаа. Ганцаархан хоёулыг нь умарч чадахгүй. Кино урлагийг бол илүү ах хүн илүү мундаг жүжигч миний бодлоор Хамттай тоглолт гэж би чамд хэлээд байна шүү. Дүр нь илүү юм өргөн хязгаар нь өргөн. Залуу бүхэн бол аюултай дүрх одоо жүжиглэх дүрийн хязгаар нь жоохон байх. Тэгэхээр аль илүү ихтэй насалсан мэдээж ухаантай хэрэгтэй. Тэр хүмүүс илүү байгаа хамгийн мундаг. Би одоо ингэж хараад байна. Яг та нарын үе ингээд кино болж орж ингээд харахад тоглолтууд нь арай ондоо болж ингээд яг тэр киноны тоглолт тийм ээ эрвэл тэр хуучин ч юм бол яг муу ч юм биш. Гэхдээ ийм Гурван мөрөнтэй юм чи. Театрал театрлаг байлаа шүү дээ. Жоохон том. Одоо бол залуучууд үеийн тэрийг бол яг зүгээр магадгүй байгаа мөнгө нь театрлаг ийм том тоглолт Мөнгө байхгүй. Танай үзээс сурчихсан хүмүүс бол энэ одоо яас өөр тахтай гэж харж байна. А тэгэхдээ Би энийг нэр бас яг тэртэй адилхан бодож байсан байхгүй юу. Би яг ингэж боддог. Аа дээр үеийн одоо нэг юу байх нацаг шүдний зүрх гэл одоо гоё гоё кино тийм. Ганц Тэр жүжигчд бол надад бол аягүй гоё санагддаг. Тэрийг бодоход би яг Монгол ганц мөнгө болчихмоор. Монгол өв Монгол янз нэг олддоггүй юм. Монгол хүн яаж ингэж жүжиглэдэг вэ гэдгийг би тэр хүмүүс харуулсан гэж боддог байхгүй. Тэгвэл одоо орчин үед Монгол хүн кинон дээр яаж Монгол жүжиглэлт гаргах вэ гэдгийг одоо бид нар хайгаад яваад байгаа гэж би бодоод байгаа. А тэгвэл Солонгос орчин үеийн Солонгос кинонууд дээр яг солонгос жүжиглэлтийг харуулдаг шүү дээ. Яг солонгос хүний тэ ааш араншин солонгос хүний харц тэ солонгос хүний хөдөлгөөн. Хятад кино орчин үеийн яг л хятад хүний жүжиглэлт харагддаг. Тэгээ Европ одоо юу гэдэг Холливуд гэл одоо хамгийн мундагаас ярих яг л ийм өөр байдаг шүү дээ. Тийм жүжигчдүүд харилцаа нүдний харц. Тэгээд тэгэхээр одоо бид нар нэг Монгол гэж аймар сайн бодож явах хэрэгтэй учраас Get in the car. Монгол хүний нэг юм гоё жүжиглэлт авах уу те. Нэг юм гоё чимээ юмуд бас ингээд гарч ирээд аймар санагдаад байна. Тэгж байгаад нэг яг баригдаад. Та нар ингэж анзаарах хэрэгтэй одоо жишээ тэгээ гоё зүгээр яг саяны Амрагийн ярьж байгаатай яг адилхан та нар Монгол жүжиглэлт гэхээр мэдээж Монгол хүний талаар ярина шүү дээ. Яг саяны ярьж байгаатай адилхан тэндээс солонгос жүжиглэлт гэхээс илүүгээр солонгос хүн юм. Асуудал яаж болж байна. Япон хүн асуудал яаж болж байна. Аа манай дээр үед багш нар гэж ярьж байсан. Гурван кино байдаг. Сайн кино, муу кино, эмэгтэй кино гэдэг. Тэгээд одоо чи эмэгтэй кино ингээд бас үзэхээр заримдаа үздэг байсан шүү дээ. Лаг болсон шүү дээ. Тэгэхдээ ингээд яагаад ч танаас 31-ээс хасагддаггүй. Тэгэхээр хоёр шингээсэн байгаа тий. Тэрийг шингээсэн байгаа. За зам хууртай тий. За манайхаа энэ урдаа нэг жоохон юу яах вэ? Эндээ тавих уу? Бүр эндээ. Чи эндээ тавьчих. Тэгээ эд нь Яа. Машин авъя гэв. Миний муу жолог now. Эрдэнэ маш олон шүү. Marked a vehicle. Ямар гоё. Тэр доор нэг мотоциклэн дээр. Өөй. Миний марк эднэр харддаг юм уу чи юу? Жишээ нь нөгөө нэг Монгол одоо гурван эрчүүд эр хүний тухай Монгол эр хүний тэр нэг ийм хэв шинжит хэв шинжит бүр бид нар мэрэгжлийн тэр өмгөжлөж. Тийм. Хуучин бол одоо ингээд жишээ нь одоо Багийн гуай шиг ч гэдэг юм уу. Одоо ингээд Санги ах шиг ч гэдэг юм. Тий. Айн гоё тий. Аль муу Магнагийн дүүд шиг ингээд ингээд тийш харуулж муугаад юм тий. Хүний тий. Нэг ийм хэв шинжил бид нар ингээд баатар нэлээд юм. Тэгэхээр өнөөдрийн Монгол жүжигчдийн хэв маяг хэв шинж маань өөрчлөгдсөн. Өөрийн юм. Тэгэхээр бид нар ямар нэгэн үр дүн гаргаж ирэх ёстой вэ? Тэгэхээр одоо гурвуулаа ингээд гурвуулаа яг гурвуулаа нэг урт нь ингээд яг гурвуулаа юм шиг дөөрэж чадах юм байх юм бол тэр яг Монгол эрхтэн Монгол жүжигчдийг гаргаж чадах гэдэг байхгүй. Ер нь та ингээд ингээд олон таны найз зөндөө анзаарсан юм. Ер нь ингээд жүжигчдээс Энэ бол дандаа ингээд энийг явж биш үү те. Жүжигчид ингээд өөрсдөө биеийн нэг дөрөв юм юм ингээд нийт бидний харц марцаа гэсэн гангстер юм тий. Гангстер гэж Монгол ингээд нэг одоо гангстер гэж байгаа гангстер. Хүмүүс муу харагдаж тэрийг солио. Зүгээр энэ Монгол ингээд тэр гангстер тийм хүнд гар яг ямар хүн байдгийг харж үзээгүй болохоор ингээд тэрийг татаад тэр Монгол тэр нэг юм дүрүүд байгаа шүү дээ. Монгол авигчийн дүр, Монгол нэг удлаг залуугийн дүр, Монгол гангстерын дүр гэх юм уу те. Тэр хүмүүсийг би тэднийг нэг аймар гоё нэг юм гаргаад ирэх юм Монгол жүжиглэлт яг нэг солонгосчууд нэг омо момо гэх нэг юм те. Тэр шиг юм дэлхийд амаараа тэр үйл бүлээр ингээд тодорхой гараад ирэх биш. За юу гэж бодох вэ? За одоо хүмүүс үүгээ дээшгээ хэд гаргаад үү. Би байгаа юм. Зүгээр гоё л шүү дээ. Яриад хойш би бол одоо нөгөө нэг юу гэсэн тэрүүгээрээ тухайн үед яг гэсэн тэрүүгээр тэрийгээ яг ингээд жүжигчдэд ойлгуулж жүжигчин байх хэрэгтэй байхгүй юу? Ер нь Тийм. Одоо би бол одоо яг тэр цаан ингээд тэгэхээр тэр цаан яаж мэдэрч ирсэн мэдэхгүй манай мундаг чинь байхгүй. Чи юу гэж мэдэрч байгаа? Том боовсон. Чи яаж мэдэрч байгаа? Хэрвээ би мэдэрч тий. Хэрвээ би мэдэрч байсан бол би биш тий. Би Тэгэхээр Монгол айгуу ухаалаг байдаг гэж боддог шүү дээ. Тийм байгаа ч маш ухаантай. Тэ. Ер нь би жүжигчин аягүй ухааны ажил гэж боддог. Ер нь бас хамгийн ухаалаг, хамгийн мундаг жүжигчин болсон бол хамгийн ухаантай гэж боддог. Тэгээ яг одоо тэр мэдээж нөгөө нэг өөрөөрөө дамжуулаад тэр дүр дээр бүтээж байгаа. Тэгээ тэр дүрийнхээ сэтгэл зүйн онцлогийг нөгөө нэг бие сэтгэл зүйн бүх зүйлээрээ илэрхийлж гаргаж ирж байна гэдэг чинь бол энэ одоо тийм амар ажил бол биш. Тэгээ юу нээр хэцүү те. Жүжигчин нэг юм хэцүү зовлонтой дүр Үүдэн дээр машин тавьчихсан. Тэгчээд өөрөө тийш авч тухайн яг Гэхдээ энэ 69 биш болохоор жижиг машин гараад ирэхлээ хэл та. Яг энэ хэсгийг авахад одоо аягүй тэр нь жишээ нь театрт бол жүжигчин шууд гараад нөгөө хоёрын гараад үзэгдээ дуустал жүжиг Зүгээр гүгэд орж хажуугаар. Чинь кино бол зогссон шүү дээ. Яг ингээд гоё орсон юм чи стоп тэгэхэд тэр дуулгачлаа тэгээд дахиад орно. Стоп энэ дээр яагаад байхгүй байгаа. Тэгэхээр нөгөө жүжигчин тэр барьж ил гэж. Тийшээ барьцсан байж байгаа хэрэгтэй тийм. Зүгээр зүгээр юм бол тэгэхээр бас их зовлонтой нөгөө аюу их тийм техникийн баг ажилладаг техник захирагддаг. Watch out! Би бол Энэ юун дээр дропон дээр хүн ирсэн. Дропон дээр хүн ирсэн. Хийж байгаа хүмүүсийг жүжигчдийн яхаа Будаач будаач. Тэр аймар их уурлаа сүүлдээ надад бол ямар караоке Тэр нэрээ Ямар будаа юм бэ? Боддоор болохоор Том цааш нэг бас нэг Яг одоо энэ Амраагийн За. Help! Жүжигчин хүний ажлыг бол хүмүүс ойлгохгүй болно, ойлгодог болно. Тэгэхээр энэ бол бидний ажил. Бидний ажил. Тийм болохоор энэ хэцүү маш ухаантай байдаг. Тэр нэг юм ингээд ярьж чадахгүй cover up ярихгүй юм аа гэж нэг бодож өгдөг хүмүүс байдаг. Тийм болохоор. Комфорт. Урдаас буудаад. Нэг гэсэн чинь буцаагаад ажил дууссан бол Ардаас буудаж. Ард буудаж байна, ард буудаж. Харлаа. Харин хараад буудаад байна шүү дээ. Одоо ингээд бид нар чинь хэлдэг шүү дээ нөгөө яг өгсөн шиг нэрээ яагаад нэрээ бид нар тэгэхгүйгээр ингээд хийсэн ч хийгээгүй байнгын яагаад тэрийг боддог. Ямар лет юм бэ? Тэнд байна. Энэ дээр нэг Marked a location. Ажлын бус цагаар ч гэсэн бодоо явж байдаг. Энэ нэрээ нөгөө нэг жүжигчин нэг аягүй их нөгөө Marked a location. Тэр санаатай сураарай. Наа чи бас гоё юм. Яг л гурлаа мэргэжлээ дотор Яг л энийг нэг юм аа та нар үхэндээ ядаргаатай байсан гэж яриа болж байна тийм угаасаа. Гэхдээ яг зүгээр ядаргатай нэг нь байж. А тэгэхээр бид нар ядаргааргүй тэр. It's safe here. Яаж буудаад? Нөгөө талд баруун талын ард наад хүн байхгүй ч баруун талд чинь буудаад байна над руу. Тэр дропны хажууд. There are enemies nearby. Юун тийш юу гараад байгаа юм бэ? Энд хоёр хүн намайг алах гээд буудаад байгаа байхгүй юу? Хоёр талаасаа бүслүүлсэн. Тийм. Тэр 6 хүн ногдсон. Дөрвөн тэр ерөөс огт. Юм бэ?.